Энэ талын Монгол гэдэг энэ Монгол үйлдвэр юм байна. Одоо манай монголчууд бэлэн гоймон, будаа нар боцтой ингээд хийдэг болсон юм байна. Яг энэ гоймонтой бид авч явж ирсэн. Авч явж ирсэн. Тэмцээн явахтай. Тийм. Өнөөдөр хэдүүлээ чанаж идэх үү? Энэ дотроо бол боцоо их сайхан амталсан байгаа юм байна. Боцлогоо гоймон будаа хийч. За, одоо галаа идэх үү? За, энэ будаа нэ. Аа, сар. За, энэ бор будаа. Манай энэ талын монголчууд бас илүү хоол сайхан үйлдвэрлэж байгаа юм даа. Тэгээ энэ гоймон юм байна. Тэгэл сайхан. За, тахилч. За, болцтой гоймон болсон байна. За, энэ бор будаа байлаа. Гол сайхан болцсон байна. За, энэ цагаан будаатай. Борцтой цагаан будаа. За, шууд аягалъя да. За, энэ борцтой. Мэн байна. Борцны амт тэгээ сайхан шүү тийм. Ямар ч хоол юм. Тийм. Эрүүл амт. Яг гоо гэдэг. Ах нь ард гэж. За, одоо гарч махаа оруулах. За, тэгээ. Махаа оруулах. Тэгээ оруулж.